Сайн хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээл цаг хэд болж байна вэ? Суралцгын зэрэгт 1-2-ын А хугацааг хэмжих нэгжүүдийг таних. Өнөөдрийн хичээлээр ямар ямар цаг байдгийг мэдэх, цагийн зүг таних, цагийн зүг юу заадаг болохыг мэдэх, мөн цаг хэд болж байгааг хэлж сурах нэ бүгдээрээ. Хүүхдүүдээ, энэ цагийг сайн ажиглалтаа та нар ямар цаг гэж бодож байна? Энэ цагны нэр нь юу юм болов? Сэрүүлэгтэй цаг гэж нэрлдэг байхан. Тэгвэл энэ цагийг сайн хардаа та нар энэ цаг харж байсан уу? Битрий хамгийн их харж байсан хан дээр байдаг ханны цаг байна. Тэгвэл энэ цагийг юу гэж нэрлэдэг юм болов? Та нар юу гэж бодож байна? Бугуйндаа зүүсэн учраас энийг бугуйн цаг гэж нэрлэдэг байна. Тэгвэл энэ цагны зургийг сайтар харъя да. Та нар энийг ямар цаг гэж бодож байна? Энэ цагт зүү алга байна. Үүнийг электрон цаг гэж нэрлэдэг байх нэ. За хүүхдүүдээ бүгдээрээ цагийн зүг гэж юу болох талаар мэдэж авъя. Цагийн зүуд маань 3 зүү байдаг. За үүний нэгт нь энд байна. Богино хар өнгийн зүү байна. Энэ зүү цагийг заадаг бахан. Дараагийн зүү нь цагийн зүйтэй их төстөө мөртлөө арай урт юм байна. Тэгвэл энэ зүү минутыг заадаг бахан. Дараагийн зүг харъя. Урт минутын зүйтэй төстөө мөртлөө нарийнхан улаан өнгөтэй юм байна. Тэгвэл энэ зүү секундыг заадаг бах нэ. За, багш нь энэ цаган дээр та нарт зааж өгье. Энэ богино хар зүв бол цагийг заана. Харин энэ урт зүв бол минутын зүв. Энэ нарийнхан улаан зүв бол секундыг заана. Үүнийг дэвтэртээ бичиж тэмдэглээрэй хүүхдүүдээ. Цаг хэд болж байгааг хэлж сурцгаая. За хүүхдүүдээ энэ цагийг ажиглаад хараарай. Богино зүв бол цагийг заадаг гэсэн шүү дээ. Богино зүв хэдийг заасан байна? Сайн байна. 3-ыг заасан байна. Минутын зүв буюу энэ урт зүв нь 12-ыг зааж. Тэгвэл энэ цаг 3 цаг болж байна. Дараагийн цагийг харцгаая. Богино зүв хэдийг заасан байна? Маш сайн байна. 1-ыг заасан байна. Минутын зүв 12-ыг заасан байна. Тэгвэл энэ цаг хэд болж байгаа? Энэ цаг 1 болж байна. За хүүхдүүдээ, энэ цаг маань хэд болж байна вэ? Цагийн зүг хэдийг заасан байна? Сайн байна. 7-ыг заасан байна. Минутын зүг хэдийг заасан байна? Урт зүг маань 12-ыг заасан байна. Тэгвэл энэ цаг 7 болж байгаа юм байна. Одоо цаг 7 болж байгаа юм чинь 2 цагийн дараа хэдэн цаг болох юм бол хүүхдүүдээ? 1 цагийн дараа 8 болно, 2 цагийн дараа 9 болно. Тэгвэл 2 цагийн дараа 9 цаг болох нь байна.
Тэгвэл хүүхдүүдээ 4 цагийн дараа хэд болохыг бүгдээрээ олцгоё. Одоо цаг хэд болж байна? Цагийн зуун маань 2-ыг заасан. Минутын зуун 12-ыг заасан учраас цаг одоо 2 болж байна. Тэгвэл энэ цаг маань 4 цагийн дараа хэдэн цаг болох юм болов хүүхдүүдээ? Сайн байна. 4 цагийн дараа цаг маань 6 цаг болох нь байна. За хүүхдүүдээ бүгдээрээ одоо минутыг хэлж сурцгаая. За минутын зуун урт зуун байдаг. Урт зуун маань нэгийн тоог заавал 5 минут болж байна. Харин минутын урт зуун маань 2-ыг заавал 10 минут болж байна. Минутын урт зуун маань 3-ыг заавал 15 минут болж байна. Харин минутын урт зуун маань 4-ыг заавал 20 минут болж байна. Минутын урт зуун маань 5-ыг заавал 25 минут болж байна. Минутын урт зуун маань 6-ыг заавал 30 минут болж байна. Минутын урт зуун маань 7-ыг заавал 35 минут болж байна. Минутын урт зуун маань 8-дэр очивол 40 минут болж байна. Минутын урт зуун маань 9-ыг заавал 45 минут болж байна. Минутын урт зуун маань 10-ыг заавал 50 минут болж байна. Минутын урт зуун маань 11-ыг заавал 55 минут болж байна. Минутын урт зуун маань 12-ыг заавал 60 минут болж байна. Үүнийг сайн тогтоогоо даваарай хүүхдүүдээ. Тэгвэл энэ цагийг хэдэн цаг хэдэн минут болж байгааг багштай хэлээрэй. Цагийн зуун 4-ыг заасан байна. Минутын урт зуун маань 1-ыг заасан байна. 1-ыг заавал хэдэн минут болж байгаа гэсэн үг лээ? 5 минут. Тэгвэл цаг 4 цаг 5 минут болж байна. Дараагийн цагийг харъя. Богино зуун маань 8-ыг заасан байна. Харин урт зуун буюу минутын зуун маань 5-ыг заасан байна. 5-ыг заавал хэдэн минут вэ? Сайн байна. 25 минут. Тэгвэл энэ цаг 8 цаг 25 минут болж байна. Хүүхдүүдээ энэ цаг хэд болж байна вэ? За, цагийн зуун буюу богино зуун маань 10-ыг заасан байна. Минутын зуун буюу урт зуун маань 2-ыг зааж. Тэгвэл энэ цаг хэд болж байна вэ? Маш сайн байна. 10 цаг 10 минут. Дараагийн цагийг харъя. За, энэ цагийн зуун маань 1, 2, 2-ын дунд байна. За, 2 дээр хараахан очоогүй байгаа учраас 1 цаг болж байна. Минутын зуун хэдийг зааж байна? 5-ыг зааж байна. 5 гэдэг чинь хэдэн минут вэ? Сайн байна. 1 цаг 25 минут болж байна. За, үүнийг дэвтэр дээрээ бичиж тэмдэглээрэй. 1 хоног 24 цагтаа тэнцдэг. Харин 1 цаг 60 минуттаа тэнцдэг. 1 минут 60 секундтэй тэнцүү байдаг байх нэ. Дасгал 1. Цаг хэд болж байгааг хэлээрэй. Цагийн зуун 7-ыг заасан байна. Минутын урт зуун маань 3-ыг заасан байна. 3 гэдэг чинь минутаар 15 минут. Тэгвэл энэ цаг 7 цаг
15 минут болж байна. Дараагийн цагийг ажиглая. Цагийн зүү буюу богино зүү маань 6-ыг заасан байна. Харин минутын зүү 1-ийг заасан байна. 1 дээр очивол хэдэн минут болох вэ? Маш сайн байна. Энэ цаг 6 цаг 5 минут болж байна. Дараагийн цагийг харцгаая. Богино зүү маань 5-ыг заасан байна. Тэгвэл 5 цаг болж байна. Харин минутын зүү хэдийг заасан байна хүүхдүүд ээ? 2-ыг заасан байна. Тэгвэл энэ цаг хэд болж байгаа юм бол? Маш сайн байна. 5 цаг 10 минут болж байна. Дасгал 2. 3 цагийн дараа хэдэн цаг болох вэ? За, энэ цаг хэд болж байгааг эхлээд харъя. Цагийн зүү буюу богино зүү маань 9-ийг заасан байна. Минутын зүү 12-ийг зааж. Тэгвэл энэ цаг хэд болж байгаа үлээ хүүхдүүд ээ? Маш сайн байна. 9 цаг болж байна. 3 цагийн дараа хэдэн цаг болох вэ гэсэн? 1 цагийн дараа 10 болно, 2 цагийн дараа 11 болно, 3 цагийн дараа 12 болох нь. За, 12 болохын тулд зүүгээ цагийн зүүн маань хэдийг заах үлээ? 12. Тэгвэл минутын зүү буюу урт зүү маань хэдийг заах бол? Бас л 12-ыг заах нь. Тэгвэл энэ цаг 12 болно. Өнөөдрийн хичээлийн гэрийн даалгавар сурах бичгийн 120 дугаар хуудасны дасгал 5 6. Сорох бичгийн 121 дугаар хуудасны дасгал 13-ыг хийгээрэй.